Харин түргүүзэгчтэй MBC меделийн хөтөлбөрийн мигрантын дугаар эхэлж байна. Меделийн давчханд анхаарлаа хандуулна. Давс сумын хандгаат багийн мал төлөлт 80 гаруй хувьтай өргөжүүлж байна. Давс сумын хандгаат багийн 2 малчны одонд ихэр тоглол мэндэлжээ. Хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын 80-нд зарлагдлаа. Бүх нийтийн цэвэрлэгээ зохион байгуулах тухай Улаангом сумын засдаргын захимж орчээ. 4-р сарын 4-ний өдөр элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн 2 дахь шатны нээлтийн ажиллагаа Гиван баатрын талбайд болно. Улаангом сумын багуудын ахмадын зөвлөлийн дарга нарын зөвлөгөн боллоо. Эдгээр болон бусад меделийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Эхний мэдээг танилцуулъя. Давс сумын хандгаат багт 138 мянган толгой мал тарган хаварч иж байна. Мал төлөлт 80 гаруй хувьтай өргөлжиж байгаа бөгөөд нийт төлийн 90 орчим хувь нь эсэн мэнд боож байна. Энэ хавар хандгаат багийн 2 малчны үхэр ихэр тоглолт өрүүлсэн нь ойрын жилүүдэд тохиолдож байгаагүй сонин үзэгдэл байсан юм а. Хандгаат багийн хувьд 138 өрхтэйгээс 84 өрхний эрдэт мал сүргээ адгуул малдаж урийн хавартай золгоод байна. Өнгөрсөн намар гандуу байсан хэдий ч өвөлжилт тарган болж малын тарга твэрэг сайн байгаа толботоогоор төл их 2 эсэн мэнд төлөлтийн явц 80 гаруй хувьтай үргэлжилж байна. Өнгөрсөн жилд ялангуяа бог мал ихээр ихрлэж байсан бол энэ хавар хоёрчуудаа ихэр дугуйл мэдлээд байна. Тодорхойлбол Давс сумын хандгаат багийн малчин Сандалагийн хотонд 3-р сарын 17-ны өдөр улаан үнэ 2 ихэр эрд тугалд өрүүлж малчны эснийхээ магнаг тэнэлгэлээ. Төлн цовоо сэргэлэн торинон боожж байна. Бог малын хувьд жилийн жид ихэр төлийн дуу олноор цангинуулж малчин эзэдээ баярлуулдаг юм. Урд өмнө нь үхэр ихрлэж байгаагүй байна. Мөн хандгаат багийн сумын сайн малчин мянгат малчин Сүрэнгийн хотонд хүрээ алзны үнэнээс ихэр алга тугал мэндэлжээ. Дашин дурдахад малчин залуугийн аав хүүхэгийн 1991 онд мөн ихэр тугал мэндэлж байжээ. За манай хандгаат баг 138 өрхтэй. Түүний 84 өрх нь көдөө мал малдаж мал дээр амьдардаг. 38 мянган толгой малтай. За манай энэ 38 мянган толгой мал энэ үйл онцгой тарган гарсан. Төлөв ажилт бол одоо 80% та хувьж байна. Гарсан төл 90% та төл боожж байна. Энэ жилээр нь тарган сайхан үйл боллоо. За ингээд манай нутг бол Күдэн гэдэг нутаг энэ бургастаа хүрэн хайрхан гэлж жаргалнд тэгэхэд өндөр уулаар хүрээлэгдсэн. Уланд малчин нутгалдаг. 90 тарган гардаг. Өнтэй үйл болдог ийм сайхан нутг байгаамаа. Би багийн дарга хийж байгаа хугацаанд багийнхаа иргэдээр явж ерөн санал асуудлыг дорн шийдэж өгдөг. Тэгээд манай сумын удирдлагч гэсэн энэ асуудал дээр миний хэлсэн асуудал дээр ерөнхийдөө сайн санаа тавьж ажилладаг. Бид бол ерөн гарны хийж ажилладаг нэг их хонол санал нэг тулгамдаа дайсан юмсуудаа бүгдийг одоо засаг захиргаал шийдүүлж 130% нь гол руугаа үүсдэг. Нэг бусд нь хөдөө худган дээр 5 сарын хөрөнгө хүртэл байгаад тэгээд дахиад гол руу ордог. Тус сумын нэг багт ийхүү 2 айлын хотонд ихэр дугуулнууд эсэн мэнд боожж малчиснийхээ магнит тэнэлгсэн сайхан мэдээ Давс сумаас үргэлжилж байна. Дараагийн мэдээ манай улс 2012 оноос эхлэн жил бүрийн 4-р сарыг хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын аян болгон зохион байгуулдаг уламжлалтай. Энэ оны сарын 81 аюулгүй ажлын байр ялангуяа хүүхэд залуучуудын хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйг сайжруулах нь урьяндор аймгийн хэмжээнд зохион байгуулж байна. Олон улсын хөтөлбөрийн байгууллагаас жил бүрийн 4-р сарын 28-ны өдрийг ажлын байран дэх хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн дэлхийн өдөр болгон олон улсын хэмжээнд тэмдэглэж байхаар 2003 онд шийдвэрлэсэн. Манай улс 2012 оноос эхлэн жил бүрийн 4-р сарыг хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын 80 болгон зохион байгуулдаг уламжлалтай. Энэ оны сарын 80-ыг аюулгүй ажлын байр ялангуяа хүүхэд залуучуудын хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйг сайжруулах хүрээндор аймгийн хэмжээнд зохион байгуулж эхлэв дэнэ. Аяны хүрээнд дараахаар хэмжээнүүд зохион байгуулагдана. Үүнд хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зөвлөлөөс хөргүүлэх, гарын авлага материалыг ажил олгогч болон ажилтнуудад тарааж хөргүүлэх, хүүхэд залуучуудад хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн мэдлэг олгох сургалт, сурталчилгааны ажлыг зохион байгуулах, хүүхэд ажиллахыг хориглосон ажлын байрны жагсаалтыг сурталчлах, эрүүл аюулгүй ажлын байрны нөхцөлийг бий болгож, ажилчдынхаа эрүүл мэнд, хөтөлбөрийн нөхцөл, нийгмийн асуудалд анхаардаг тэргүүний байгууллага, хамт олонны туршлагыг олон нийтэд түгээх их мэтчлэн олон үйл ажиллагааг зохион байгуулах юм а. 4-р сарын 2-оос 4-р сарын 28-ны хүртэл Улс аймагт хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн 1 сарын аян эхэлж байна. За тэгэхээр энэтэй холбоотойгоор одоо
хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн аймгийн салбар зөвлөл одоо шинжилгээтэй байгуулагдсан байгаа. Аймгийн засгийн захирамжаач за хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн салбар хорооны дараагаар аймгийн засаг дарга урлагч нэм самбуу за нарийн бичгийн дараагаар ганц төвөрөний бий. За мөн гишүүдэд мэрэгжлийн ялалтын улсын байцаагч Батүлзээ за мэрэгжлийн ялалтын хөдөлмөрийн эрүүл ахуйн ялалтын улсын байцаагч Халхуучир за Дэлгэрмаа аймгийн засаг даргын газрын нийгмийн бодлогын хэлцээ ахлах мэрэгжилтэн за ганц чимэг нийгмийн даатгалын хэлцээ үйлчлэгийн тасгийн дарга за мөн зөрөгт газрын харилцаа барилгын байгуулалтын мэрэгжилтэн инхт уяа аймгийн үйлдвэрчний хөвлөлийн холбооны хуулийн зөвлөх хөдөлмөрийн ялалтын улсын байцаагч за ганц цоож ажил улсын эсдийн холбооны тэргүүн за оюун цэцэг баруумс төрийн өмчт хүчит компани хяналт мониторингийн албаны дарга за мөн Хадбаатар Улаангон политехник коллежийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хариуцсан мэрэгжилтэн гэсэн хүмүүсийн бүрэлдэхүүнтэйгээр салбар зөвлөлөө байгуулагдлаа. За салбар зөвлөлөөс одоо хөтөлбөр гаргана одоо ажиллаж эхэлж байна. Яг 1 сарын аяны хүрээнд бол албан байгууллага аж ахуйн нэгжүүд дээр төлөвлөгөө гаргаж өөрсдөө ажилчдынхаа эрүүл аюулгүй ажлын байрыг бий болгох тал дээр ажиллаад тайлангаа 4 сарын 28-ны дотор за хөдөлмөр олон жүжиглэний газар төвх юм аа. За энэ тайлангаас бид нар болоо шилдэг нэг албан байгууллага аж ахуйн нэгжийг за мөн шилдэг нэг сумыг бас шалгаруулж байгаа. Өнөөдөр сум бүрт одоо хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн хариуцсан одоо салбар зөвлөл орон тооны бус зөвлөл одоо байгуулагдсан байгаа. За энэ жилийн хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн сарын аяны гол онцлог нь болохоор аюулгүй ажлын байр за ялангуяа одоо хүүхэд залуучууд руу чиглэсэн хүүхдүүдийн одоо төвчшгүй хөдөлмөрийн хэлбэрийг устгах те хүүхдүүдийг одоо ажлыг хориглосон ажлын байрны жагсаалтыг ард иргэдэд сурталчилж таниулах за ялангуяа залуучуудын ажлын байрны эрүүл ахуйн орчныг одоо сайжруулах тал дээр одоо ажиллахаар төлөвлөгөө гаргана ажиллаж байна. За өнөөдрөөс эхлээд 5 сумд явж ажиллана. Гэрүүд хүүхэд залуучдын газартай хамтраад 5 сумд явж ажиллаад ирж байгаа. За мэрэгжлийн ялалтын газраас бас 4 сумыг сонгож аваад бас ажиллахаар болж байгаа. Хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн асуудал нь зөвхөн 1 сард яриад өнгөрөх асуудал биш юм. Харин өдөр тутам бүхий салбарт яригддаг чухал асуудал юм а. Тиймээс 1 сарын хугацаа бол энэхүү ажлыг эрчимжүүлэх сар гэж ойлгож болно. Манай аймгийн хувьд өсвөр үе залуучуудад хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн талаарх мэдээллийг олгох, ажлын байрны аюул эрсдлийн талаарх ойлголтыг нэмэгдүүлж, стандарт шаардлага хангасан эрүүл аюулгүй ажлын байранд ажиллах, эрхээ эдэлж, өөрийгөө болон бусдыг аюул ослоос урьдчилан сэргийлэх, соёл хандлагыг төлөвшүүлэх ажлыг зохион байгуулах нь чухал юм а. Ажил явагдаж байгаа газарт хөдөлмөр эрүүл ахуй аюулгүй ажиллагааны нөхцөлийг бүрдүүлж, аюул эрсдэл үргэлж дагагдгийг санаж, цаг ямагт анхаарал хандуулснаар ажилтнаа эрсдлээс хамгаалж чадах юм а. Иймд ажил олгогч ажилтны үүрэг хариуцлага хамгийн чухал юм а. Монголын үндэсний бүхий холбооны 8 дугаар ихээ 3 дугаар сарын 28-ны өдөр болж тэргүүнээр дарах аварга улсын хурлын гишүүн Бат Эрдэнэийг сонгосон мэлээ. Шинээр бүрэлдсэн холбоо гүйцэтгэх захирал болон тэргүүлэгчтэй сонгоогүй байсан тул 3 дугаар сарын 31-нд явагдах байсан улсын заан цолтнуудад хүндэтгэл үзүүлэх барилдааныг цугласан байсан юм а. Тэгмэл 4 дугаар сарын 7-ны өдөр арчилсан нам байгуулагдсны 28 жилийн зориулсан улс аймгийн алдар цолтой 256 бүхий барилдаан бүхий өргөнд болохоор болжээ. Барилдааны төрөв бүхийг 5 сая үзүүрт үлдсэн бүх 3 сая төгрөг, их шөвгийн мөхчүүд 1 сая төгрөгийн мөнгөн шагналыг авах юм байна. Олон улсын жудо бүхийн холбоо төв дэлхийд болсон цуврал тэмцээнүүдийн дүнг харгалзан жудочдын дэлхийн чансааг шинжилдэг уламжлалтай. Тэгвэл өнгөрсөн 7 хоногт буюу 3 дугаар сарын 26-ны өдөр дэлхийн чансааны шинжилгээг зарлалаа. Уг чансааны үзүүлэлтээс харахад олимпийн мөнгөн медальт дэлхийн аварга Монгол улсын хөдөлмөрийн баатар Дорж сүрэнгийн Сумья дэлхийн жудочдоос хамгийн өндөр оног авсан байна. Энэ нь дэлхийн дээд амжилтыг Монголын тамирчин эзэмсэж байгаа гэсэн үг юм. Түүний авсан 7237 оноо бол урд өмнө нь хэн нэг тамирчин авч байгаагүй өндөр үзүүлэлт юм байна. Дэлхийн шинчилсэн чансаагаар 7 жинд тэргүүлэгчдийн оног сонирхол бол эмэгтэй жудочдын 48 кг-ын жинд Мөнхбатын уран цэцэг 5970 оноогоор 52 кг-ын жинд Эрика Миранда Бразил улсын тамирчинд 5340 онотойгоор 57 кг-ын жинд Дорж сүрэнгийн Сумья Монгол улсын тамирчин 7237 оноогоор 63 кг-ын жинд Тина Терстианак Иславан улсын тамирчин 5375 оноогоор 70 кг-ын жинд Мария Фортело
барьцаалын тамирчин 5271 оноогоор 78 кг-ийн жинд Гүсье Стингхаус Нидерланд улсын тамирчин 5500 оноогоор 78 кг-ийн жинд Ким Мон Жон бүгд найрамдах Солонгос улсын тамирчин 5420 оноогоор тус тэргүүлсэн бол эрэгтэйчүүдийн 60 кг-д Рюжи Нагаяма Япон улсын тамирчин 5080 оноогоор 66 кг-ийн жинд Хипюмо Абе Япон улсын тамирчин 5000 оноогоор 73 кг-ийн жинд Сончи Хашимото Япон улсын тамирчин 6650 оноогоор 81 кг-д Хасан Халмурзаи Барселона улсын тамирчин 4850 оноогоор 90 кг-ийн жинд Александр Коколж Серб улсын тамирчин 5011 оноогоор хасаг 100 кг-ийн жинд Барлам Лифруталяны Гүрж улсын тамирчин 5800 оноогоор нэмэх 100 кг-ийн жинд Давид Маура Барзил улсын тамирчин 5565 оноогоор жим бүрийнхээ нэгд бичигдсэн байна. Бас нэгэн онцлогийг хэлбэл Монгол улсын тамирчин дэлхийн аварга 3 цэцэг өрсөлдөгчөөс онооны ялгаагаар хол тэргүүлж явбал Японы Сойчи Хашимото эрэгтэй жуудагчдыг манлайлжээ. Өнгөрсөн бэм гарагт автомат жолоодлагтай метроны шугам дээр жолоочгүй галт хэргийг Шанхай хотод амжилттай туршиж өнөөдрөөс үйлчилгээнд явуулж эхэлжээ. Тус улсын метроны албан ёсны веб хуудсанд мэдээлснээр туршилтын эхлүүлснээс хойш 666 км байсан хотын метроны сүлжээ 672 км болж өргөжиж байгаа юм а. Автомат жолоодлагтай галт хэргийн эргэлтийн радиус бага учраас маневр хийх боломж илүү байдаг байна. Гэхдээ ийм галт хэргэнд суухад дайвалцах нь их байдаг гэж Шанхай галт хэргийн төвийн дарга ярьсан байна. Дорны бүгд найрамдах Уругвай улсын гадаад харилцааны дэд сайд Ариэл Вергамоны Монгол улсад айлчилж байна. Тэрбээр айлчлалынхаа хүрээнд өнөөдөр гадаад харилцааны дэд сайд Бат цэцэгтэй хэлэлцээр хийж санамж өчөд гарын үсэг зурчээ. Ингэснээр дипломат албан болон энгийн паспорттой Монгол улсын иргэд өнөөдрөөс Уругвай улсад 30 хоног визгүй зорчих нөхцөл бүрдэж байна. Уругвай улс нь Латин Америкийн хамгийн хөгжилтэй орнуудын нэг бөгөөд гэмт хэргийн гаралтай бүс нутагтаа маш бага юм байна. Тус улс нь орон зай газар зүйн хувьд маш аслалтай хол боловч манайх шиг 3 сая гаруй хүн намтай малажхан нутаг юм байна. Монгол банк энэ оны 3 дугаар сард иргэд байгууллагаас нийт 734 кг алт худалдан авчээ. Ингэснээр алт худалдан авалтын дүн 2018 оны эхний 3 сарын байдлаар 2.3 тоннд хүрч өмнөх оны мөн үеэс 2.1% өсөд байна. Энэ оны 3 дугаар сарын байдлаар Лондонгийн үнэт металлын захын ханш бага байгаагаас шалтгаалan 1 грамм алт худалдан авах Монгол банкны дунд дүн 101,822 төгрөг байна. Монгол банкны алт худалдан авалтын дүн 2018 оны эхний үеэрд харьцангуй бага байгаа нь шорон ордоос олборлолт хийдэг компаниудын ажил эхлээгүй зөвхөн үндсэн ордын үйл ажиллагаа явагдаж байгаатай холбоотой юм а. Алт олборлолтын үйл ажиллагаа нь удирдлагын шин чанартай бөгөөд жилийн 8, 9, 10 дугаар сард хамгийн нэвтрүүлэгтэй олборлолт явагддаг байна. Дараагийн мэдээ Улаангом сүмийн засаг даргын 2018 оны 4-р сарын 2-ны өдрийн А83 тоотой захирамжийн дагуу энэ сарын 6-ны өдрөөс эхлэн иргэн айл өрх аж ахуй нэгж байгууллагууд өөрийн эзэмшлийн 50 м талбайн хогийг цэвэрлэхээр болж байна. Цэвэрлэгээний явцад хотогчлолт үйлчлэхний газар Улаангом сүмийн байгаль хамгаалагчид хяналт тавьж ажиллах юм байна. Улаангом сүмийн хэмжээнд бүх нийтийн их цэвэрлэгийг төрийн болон төрийн бус байгууллага аж ахуй нэгж худалдаа үйлчилгээний цэг салбарууд 4-р сарын 6-ны 14 цагаас айл өрх гудамж хороолол нийтийн орон сууцны оршин суугчид 2018 оны 4-р сарын 7-8-ны 10 цагаас хүнс барааны захууд 2018 оны 4-р сарын 9-ны 10 цагаас тус зохион байгуулна. Бүх нийтийн их цэвэрлэгийг Улаангом сүмийн засаг даргын тамгын газар хот өгчлөлт үйлчилгээний газраас зохион байгуулж хяналт тавьж ажиллах юм байна. Бүх нийтийн хогны их цэвэрлэгээнд бүх албан байгууллага аж ахуй нэгж худалдаа үйлчилгээний цэг салбарууд баг гэр хороолол орон сууцны орчин суугчид тус бүр бэлтгэл хангаж нийгмийн өмнө хүлээсэн хариуцлага ухамсарлан итвэх санаачлалтай оролцохыг уриалж байна. 2018 оны 4-р сарын 2-нд Улаангом сүмийн засаг даргын А83 тоот захирамж гарсан. Энэ захирамжаар 4 сарын 6 аж ахуй нэгж байгуул Улаангом сүмд байгаа аж ахуй нэгж байгууллага албан байгууллагууд гадна орчноо цэвэрлэх 4 сарын 7-8-нд болохоор гэр хороолол айл өрхүүд орон сууцын айл өрхүүд гадна орчноо цэвэрлэх 9-нд нь болохоор зах амарч байгаа шүү дээ. Энэ үед болохоор Улаангом сүмийн 4 захаа шинэ Улаангом зах Улаангом менежмент ус барааны зах
энэ захуудад одоо бүх нийтийн цэвэрлэгээ хийх даргыг захирамж гарсан байгаа. Энэ захирамжийн дагуу одоо улаан гомсонд байгаа бүх аж ахуй нэгж байгууллага, айл өрх иргэн бүр гадна орчноо цэвэрлэж байхыг одоо энэ захирамжаар заагаад өгсөн байгаа. Захирамжийн дагуу улаан гомсом засларын намын газар байгаль орчны тасаг бол тухай бүрдэнд хяналт тавьж ажиллах болно. Тэгээд захирамжийн дагуу болохоор аж ахуй нэгж байгууллага болохоор байгууллага хог хаягдлаа цэвэрлээ. Цэвэрлсэний дагуу улаан гомсомын хот тогшил үйлчлэгээний газар элемент компани одоо гаргасан хогийг нь ачиж хогийн нэгдсэн текст хүрхээр одоо захирамжаар заагаад өгсөн байгаа. Тийм учраас аж ахуй нэгж байгууллага бүр гадна орчноо цэвэрлэж хог хаягдлаа шуудалж тавьсан байх шаардлагатай байна. 3 дугаар багийн айл өрхөд бол ялангуяа гадна орчноо цэвэрлэхний шаардлагатай байгаа. Ялангуяа 3 дугаар багийн хаваар бол маш их хог хаягдл үүссэн байгаа. Иймд айл өрхөөр итвэх санаачлаг гаргана. Өөртөө одоо зав гаргаад боловч нэг хог хаягдлаа цэвэрлэх шаардлагатай байна. Тухайн зарласан хугацаанд өөрийн эзэмшлийн 50 м хэсгийн хог хаягдлыг цэвэрлээгөө тохиолдолд хог хаягдлын тухай хуулийн дагуу иргэнд 50,000 төгрөгийн, аж ахуй нэгж хуулийн этгээдэд 200,000 төгрөгийн торгуул оногдуулж хариуцлага хүлээх юм а. Дараагийн мэдээ. Засгийн газраас илгүүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг баталж эхний үе шатыг амжилттай хэрэгжүүлж 40-с 65 насны иргэдийг илгэний ВЦ вирусын эрт илрүүлэг шинжилгээнд хамруулсан. Тэгвэл 2 дугаар шатанд 18-аас 39 насны иргэдийг илгэний ВЦ вирусын шинжилгээнд хамруулах юм байна. 2 дахь шатны нээлтийн үйл ажиллагаа 4-нд Гиванбаатарын далбаад 13 цагаас зохион байгуулагдах юм а. Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд хүн амын эрүүл мэнд, амь насанд аюул учруулж буй элэгний Ц вирусын халдварын голомтыг 2020 он гэхэд устгаж, элэгний хор тавдрыг эрт илрүүлж, элэгний хор тавдрын шалтгаанд нас баралтыг эрс бууруулах, элэг шилжүүлэн суулгах мэт заслыг иргэдэд санхүүгийн дарамтгүйгээр эх орондоо хийх зорилготой элэг бүтэн Монгол хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байна. Элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хэрэгжилтийг цаашид улам эрчимжүүлж, тодорхой үр дүнд хүрэхийн тулд дараах зарим арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. 2018 онд 15-аас 39 насны хүмүүсийг эрт илрүүлэг оншилгоонд хамруулах, хөтөлбөрийн эхний шатны үзлэг онцлогоогоор ВЦ вирустай илэрсэн хүмүүсийг элэгний хор тавдрын эрт илрүүлэх үзлэгт хамруулах ажлыг эхлүүлэх, элэг бүтэн Монгол хөтөлбөрийн 2018-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг наривчлан тодорхой боловсруулан гаргаж хэрэгжүүлэх, даатгалын сангаас эрт илрүүлэг урьдчилан сэргийлэх үзлэгт 10.2 тэрбум төгрөг, элэгний Ц вирусын идэвхжил тодорхойлох шинжилгээнд 4.9 тэрбум, Ц вирусын шинжилгээний эмийн хөнгөлөлтөд 18.4 тэрбум төгрөгийг эрүүл мэндийн даатгалаас санхүүжүүлэхээр тооцож шаардлагадах төсвийг баталсан. Эрүүл мэндийн даатгалд хамрагдаагүй иргэд гепатитын ВЦ вирусын эрт илрүүлэг үзлэгт хамрагдаж чадахгүй байгаа тул иргэдийг эрүүл мэндийн даатгалд хамруулах ажлыг идэвхжүүлэх, эрүүл мэндийн боловсролыг нэмэгдүүлэх чиглэлээр сургалт сурталчилгааны ажлыг өргөн хүрээтэй зохион байгуулах, аймаг дүүргийн эрүүл мэндийн байгууллагын эрт илрүүлэг үзэлгийн хүний нөөц, тоног төхөөрөмжийн чадварыг нэмэгдүүлэх, гепатитын В вирусын халдваргүй иргэдийг дархлаажуулалтанд хамруулах, санхүүжүүлэлтийг үе шаттайгаар шийдвэрлэх зэрэг арга хэмжээг авч хэрэгжүүлэх юм байна. Хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлснээр хүрч байгаа эхний үр дүнгийн талаар товч танилцуулахад 2017 оны 12 дугаар сарын байдлаар эрт илрүүлэг үзлэгт улсын хэмжээнд 353.4 мянган хүн хамрагдаж, хамрагдалт 47.1% байгаа юм а. Шинжилгээнд хамрагдсан хүмүүсийн 8% нь В вирус эерэг, 16.5% нь Ц вирус эерэг үр дүн илэрсэн байна. Энэ жилийн үндсэн онцлог нь бол бидний нээлтийн үйл ажиллагаанд бол 1-р нь бол аймгийн удирдлагууд 17 онд хэрэгжүүлсэн үйл ажиллагаа, 18 онд энэ салбар тэгээд энэ элэг бүтэн Монгол аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдийн 2017 оны 11 сарын 196 дугаар тэргүүлэгчдийн тогтоолоор элэг бүтэн увс гэсэн дэд хөтөлбөр баталж өгсөн байгаа. Энэ дэд хөтөлбөрийн хүрээнд бид нар 2018 онд 17 онд 40-с 65 насны эрүүл мэндийн даатгалаа төлөөгүй 6790 хүнийг одоо 18 онд нөхөж аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдийн орон нутгийн хөгжлийн сангаар бол тодорхой хэмжээний тэр хүмүүст ВЦ вирусээс онцлогын асуудлыг мөнгөн асуудлыг бол шийдэж өгсөн байгаа. Энэ асуудлыг мөн 15-аас 39 насны иргэдтэйгээ хамтруулад сум аймаг хот
дээр одоо баг бүрээс авсан судалгааны үндсэн дээр тэр хүмүүсийнхээ БЦ вирус илрэх шинжилгээг давхар хийгээ явах тийм ач холбогдолтой. Энэ жилийн хувьд бол Монгол улсын хэмжээнд нэг сая 200 гаруй мянган хүн энэ шинжилгээ онцлогоонд хамрагдах, Увс аймгийн хэмжээнд ч гэсэн урд жилүүдээс нэлээд тоо нэмэгдэж бид нар энэ жил бол нэлээд сум өрхийн эрүүл мэндийн төвд аймгийн нэгдсэн эмнэлэг эрүүл мэндийн салбар бол энэ элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрт зөвхөн салбараараа төдий биш аймгийн засаг даргын тамгын газар бусад салбар аж ахуй нэгжүүд хамтын ажиллагааны оролцоотойгоор шийдвэрлэх бусад одоо хувь хүн албан байгууллага аж ахуй нэгж нийгмийн хариуцлага бодоод сайн санааны үндсэн дээр манай энэ хөтөлбөрийг үр дүнтэй хэрэгжүүлэхэд бас хувь нэмрээ оруулах тийм зайлшгүй шаардлага бас тулгарч байгаа. Энэхүү хөтөлбөрийн эхний шатны үр дүнг дэлхийн эрүүл мэндийн байгууллага, дэлхийн гепатитын холбоо, Барзил улсын засгийн газрын хамтран зохион байгуулсан дэлхийн гепатитын дээд хэмжээний чуулганд танилцуулан турш солилцож, Монгол улс дэлхийн эрүүл мэндийн байгууллагын номхон далайн баруун бүсийн гепатитгүй ирээдүйн төлөө манлайлагч улсаар зарлагдсан байна. Өнгөрсөн онд 40-65 насны 353 мянган иргэн гепатитын ВЦ вирусын илрүүлэг шинжилгээнд хамрагдсан бол энэ онд 15-аас 39 насны нийт хүн амыг хамруулах юм а. Энэ бүлэгт 1.2 сая хүн хамрагдах юм а. Хоёр дахь шатны нээлтийн ажиллагаанд иргэд идэвхтэй оролцож сонирхсан мэдээлэл авах боломжтой. Дараагийн мэдээ. Засгийн газраас 2019 оныг ахмад насны хөгжил хамгааллыг сайжруулах жил болгон зарласантай холбоотойгоор 2018 онд ахмадуудын оролцоог нэмэгдүүлэх, ахмад насны хуулийг сурталчлах ажлуудыг эрчимтэй явуулах шаардлагатай байгаа юм а. Иймээс Улаангом сумын багуудын ахмадын зөвлөлийн дарга нарын зөвлөгөөнийг зохион байгуулж үүрэг чиглэл өглөө. Засгийн газар Монголын ахмадын холбоо хооронд дээрх хуулийн хэрэгжээлтийг эрчимжүүлэх зорилгоор улсын хэмжээнд шат дараатай бодит ажил зохион байгуулж хэрэгжүүлэх 2019 оныг ахмадын жил болгон зарлах гэрээ байгуулжээ. Улсын хурлаас өнгөрсөн онд ахмадын тухай хуулийг баталсан. Энэ хуулийн төрөөс ахмад наснуудад бодиттой дэмжлэг үзүүлэх, нийгмийн амьдралд эрх тэгш оролцуулах, хөдөлмөр эрхлэх боломж бий болгох, орлогыг өсгөх замаар нийгмийн хамгааллыг сайжруулах, тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх тухай заалтыг хэрэгжүүлэх талаар засгийн газар нөөц болцоогод ажиллан зохих арга хэмжээ авч байгаа. Эдгээр заалтыг ажил хэрэг болгоход сайдаас эхлээд албан тушаалтан бүрийн санаачлаг, эдвэх зүтгэл онцгой үүрэгтэй хэмээн ахмадын холбооны удирдах ажилтны зөвлөгөөн дээр нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яамны сайд чин зориг тэмдэглэн хэлсэн юм а. Иймээс манай аймгийн ахмадын хороо энэ ондоо үйл ажиллагаагаа эрчимжүүлж олон талт ажлыг зохион байгуулахаар төлөвлөж байгаа юм а. Энэ Монгол улсын засгийн газраас эх онд оныг бол ахмад насны хөгжил хамгааллыг сайжруулах гэсэн жил болгохоор ингэж зарлж байгаа. Тэгэхээр энэ онд бол бид өхөн энэ ажлаа эрчимжүүлэх, үйл ажиллагааныхаа гол чиглэлийг тогтоож авах. Тэгээд энэ ахмад насны тэр жилд ямар асуудлуудыг шийдвэрлэх ёстой вэ гэсэн асуудал бол их чухал асуудал. Энийг тодорхойлох асуудал бол их чухал асуудал болж тавьж байгаамаа. Тэгэхээр бид өхөн хаана аймагтаач тэр, сумандч тэр, багдаач тэр энэ ахмад наснтай ажиллагааг бол сайжруулах, эрчимжүүлэх зүй ёсны шаардлага тавьж байгаа. Энэ шаардлагын дагуу Улаангомын ахмадын зөвлөлийн дарга нарын зөвлөлтийг өнөөдөр зохион байгуулад байгаамаа. Ахмад бол маань энэ амьдралын туршид хөрөнгөлүүлсэн ариун их туршлага бай. Ажил хөдөлмөр хийж явсан бас ариун их туршлага бай. За тэрний зэрэг цагаар энэ нийгмийн дотор амьдарч аль хар багасаа энэ нутаг усанд амьдарч энэ Монголынхаа соёлыг тээж яваас өв тээгч гэдгээр их олон талаар бол манай ахмадууд бол их ашиглаж чадах юм бол эднэрт бол нөөцөг байгаа л да. Энэ нөөцийг яаж шавхаж нийтийн хүртэл болох гэдэг асуудал бол бидний ажлын бас нэг гол зорилт юм. Тэгээд энэ чиглэлээр бол уртын дууны холбоо байгуулагдлаа. За тэрнээс гадна манай ахмад урлагийн гавьяатуудын чөм болж байгуулсан чуулга гэж байгуулагдлаа. Тэгээд анхны тоглолтуудаач бас дархан эрдэнэ дээр явж хийлээ. Дараагийн асуудлуудыг болоо бас бид нар зохион байгуулахаар ингэж бэлтгэж байна. За нөгөө тэгвэр эх онд ахмад насны хөдөлмөр хамгааллыг дээшлүүлэх, сайжруулах жил болгохоор засгийн газар ус төлөвлөж байна. Тэгэхээр энэ жилд чухам юу хийх ёстой вэ гэдгийг энэ ондоо тодорхой болгож авах асуудал чухал байна.
Судалгааны дүнгээс үзэхэд өнөөдөр манай улсад 277 мянган ах бод настан байна. Нийт ах бод насны 16.7% буюу 46.2 мянган нь амжиргааны төвшингээс доогуур орлоготой ганц бие харж хандах ах дүүгүй хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байгаа юм а. Ах бод насны тухай хуульд аж ахуйн нэгж байгууллага бүрт ах бодын сан байгуулж зарцуулахар заасан байдаг. Нийгмийн даатгалын байгууллагын тооцоогоор улсын хэмжээнд идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг 43.6 мянган аж ахуйн нэгж байгаа боловч ердөө 1300 ах бодын сан байгуулжээ. Цааш тэнхүү ажлыг улам бүр эрчимжүүлэх шаардлагатай байгаа юм а.